байна уу? Сайн сайн байна. Энэ таны захиас шүү. Аа за баярлалаа. Заа юу цаглам. Юу нэг кофе авчихна. За. Чихэргүй хар кофе шүү. За яа. Тэгээд шинэ оны салат байгаа юу? Бага. Аа за. Нэг авчи. Их ч дэглэн барьж байгаа болохоорс хамаагүй мэдчих болохгүй. Болсноо тий. Болсон болсон. За. Хүй мэдөө. Юу яач? Wi-Fi-гийн кодыг өгч өгчтэй. Таал да. За би яаж таадгий. Хүй хичээ. Таал да. За чилдээ. Хүй Wi-Fi-ийн код таал да. Оо. Таахгүй гэсэн хүнийг чи яах вэ? Гүй. Таал да гэдэг чи та чинь буруу ойлгож байна. Нашрын мэд. Аштад иртээ. Цахилж. Гүй чи та буруугаар ойлгоод байна. Ийм бохгүй. За. Манай эртний Wi-Fi-ийн код нь Т А А ил Д А А таалда код нь та болохоор чилдээ гэдэг биш таалда ойлгосон уу? Ойлгосон ойлгосон юу? Юу? Ойлгосон шүү дээ тэгээ цааш явуул да. Хүний мууцж байгаа юм шиг зогсоодох юм. Йоо ямар ямар тийг эвгүй байдалд орч өөдөөс хандраад байна гэдэг нэг чилдээ ч шиг ёо би тийгээ хүшөө батлаа юм бэ ёо шүтрэ миний найзаа сайн нуу за сайн нуу юу энэ хэвдэ яна ямар хоёр турцсан юм бэ найз нь дэглэн барьж байгаа тийм үү найз л гэсэн барьж байгаа шүү дээ тийм үү минийс дэглэмээ сайн барихгүй бол нилэн жин нэмсэн байж штэ уг нь барьж байгаа юмсан За юу вэ нэ? Таамаг. Бид амьдрал нь сайн юу? Бүгдсэн. Чи яс ажил төрөлд орсон уу? Би нэг мөнгөний цэцэг гэдэг нэг цэцэг аваад ургуулад байдаг, ургуулад байдаг. Нэг өдөр нь ургаад байдаг, мөнгө олж байгаа юм өртөө хадаг. Нэг ажил мажил олж хийдэг юм уу яад юу юм? Сайн байна. За миний нэг зүйл хэлсэн юм. Наад зин дэглэн барьж байгаа болохоор шинэ оны салаад. Шинэ оны салаад аа? За би ч гэсэн дэглэн барьж байгаа юм чи мэдөө. Энэ шинэ оны салаадаас авчи. За хэр их махтай вэ? Дахианы цээж мах маг зэргийн орсон. Та нар яхаар ингэж үйлчлүүлэгчдийг хуурч яд. Цээж махаар тэр ч хэрэг хийцээ юу. Тогоочтой хэлээрээ. Махын тоолын шүү би. За за тэгээд энэ хуйцаа нь ямар гоё харагддгийг би нэраа. Бид хуйцаа авъя. За. Тэг хэр их өөхтэй вэ? Баг зэргийн өөхт. Юм уу баг зэрэг гэх юм. Их зэрэг болгоно таа. За. За за шинэ гоны санаад хуйцаа. Энэ хуйшураа ямар гоё шараа вэ тий. Бид хуйшур нь хэдэн ширхэгтэй? 7 ширхтээ тэгээ хажуудаа хачиртай. Ямар муу ярийн тав юу суулгачих цай юу. За за ерөнхийдөө тэгээд энэ цөө юм ямар гоё харагдчихээнэ. Ойр цөө бидэг. Мэдэн цөө аав. Бүтээр багсаа юу? Мөнхгүй юм шиг харагдаад байна юу? Үгүй ээ. Тэгээд бүтээр давдгүй яадий. За шинэ гоны салаад хуйцаа хуршурцсан. Энэ төмөстэй хургийг хараа. Мэдэн төмөстэй хургийг аав. Оо за за. За тэгээд ерөнхийдөө болонтой. Уух юм явах уу та? Уух юм цаг копи эмсэс просто juice ойн юу мэдээ байна штэ цавчи Ох юм яа байна штэ цай байна шинэ дэ цайг ин уун ядаргатай олон юм асуудын бэ ахаа цангаад байвал банд нь нэмээ цахиалчи хашиг би чи үчи чи дэглэн барьж байгаа үст дээ хөө тийш хөө миний дөө нүшлэгч наашраарэ яна их чин дэглэн барьж байгаа хоолнууд гасъя за ихний тэр шинэ ногооны салаатыг гасчих салаатыг насах юм уу аха тэгэл ерөнхийдөө болно доо бас тийм авир Мидо цөөвөн дээр шинэ ногооны салаа тавьчихарэ. Амсах төдий жоохон тавь. Биш эдэх төдий. Хаши голоо цогц инстра бийж мөнгөөр авах гэж байгаа чинь. Хаашта 6 цагаас хойш юм идэхгүй баг. Оо найз. Йоо найз нарын цэвэр өрөө орчиход дээ. Миний найз дэглэмээ сайн барихгүй болч ингэж идэх тавьвал яаж турах юм бэ тийм биз? Миний найз үнэхээр гоё турхан харагдчих шүү. Энэ мо одоо өөрийгөө юу гэж ботцсон юм бэ? Адилхан пентис гахаш хэмжээ юу вэ? Хэри хэрийнх харыг гахах нь гахаа гахааныхаа гахаа гахаж байгаа юм чиг.
Энэ мөн одоо юу вэ? Надаас ажигтай юм шиг мүү? Авш чи юм шиг яш. Энэ мөн үү? Эл ороод үлсэ та. Гой газар байна уу? Тийм бай, тий? Хард. Асуу да. Сайн байна уу юм ээ? Хин гинэ? Имэ? Имэ вэ нё? Чи яах гэж ингэж байна гэж хэлдэг юм. Уучлаарай үгэн гой. Яах гэдэг юм уу? Хоёр нус нь дарцаг вэ аа? Уучлаарай аха. Юугнэ? Аль нь юм бэ? Ямар ямар зомби шиг зэрэгтэй юм бэ? Юу гэдэг юм бэ аа? Гува. Бид нөө энд хонхны өрийн захиалга өгсөн чиний ха дагуу явж. Та нар шиг бацаа нар энэ хонхны өрийн хийдэх газар биш. Үнийн дийхгүй за. Гарц тэр хуанзандаа хий. Танил. Ямар ямар хацааны сойлгүй. Юу гэдэг юм бэ юм уу? Сэлэм тавьж байгаа ч авчицсан юм шиг хон хоёр бацаа чи. Йоо. Бацаач шиг өөрөө нэг 70 оны царайтай юм байж. 70 оных ч одоо амд юм уу? Байд юм бай. Амьд харцагаад юу вэ мөн хоёр жаал чи юу вэ? Жохо охныг имэ мэмэч шиг мөн. Юу вэ харин? Шас хүн. Яна миний нэс ямар гоё туранха харагдчихина. Баярлаа. Энэ нь дайчгүй ресторан биш үү тий? Харин тийм ээ. Найс нартайгаа ойр дуулцаг болохоор захиалга өгсөн. Ресторан бэ? Яна энэ хоёр одоо нууц амаргууд юм байх та. Соч билүү чи яаж мэдсэн? Ядарч ундаа мундаа аваад очихгүй хар усаар дэс цаадлах нээс голоо цогцсон. Энэ хятад байх уу? Ах чи. Яч юу? За за за. Оо энэ хоёр хүүхний хараа өөдөө сараа сууж байгаа. Ямар байгаар царайтай юм бэ? Ээ ямаа. Оо сайхантай эмгэлтэй хүмүүс үж анхаардаггүй юм байх та. Айл вэ? Энэ өөдөө сараа сууж штий. Ээ ямар муухай царайтай эмгэлтэй үнч нэр. Ингэж болохгүй. Яна энэ зэгэр мэдчих шиг боллоо басаад ирдэ шүү. За яна шар мас босоод юу вэ чи тол вэ штэ юу яма оо ямар тинэг юм чи шүүдрэ гайгүй ч юм уу яна аа тэгтээ царай муута давуу тал зөндөөд байна штэ за ямар ах шүнөрө явдэт хүү амт хоргоод моргоохгүй амар штэ нохо мохо дайхгүй гаслаар буцаад байгч Нар сахинд гантаа гэж хоо сайханда мөнгө шалтахгүй. Дээрээс нь хацгаа хит ам тусахгүй амар штээ. Нэр өгч юм уу? Чи зааир руу ярьсан уу? Үгүйшээ нэ өнөөдөр уулзсан чи цагаа барихгүй маа. Цагаа барихд яадаг вэ? За найз энэ залгаатай. Үгүйшээ. Үгүйшээ. Тахтаа та юу вэ? Юу вэ? Үгүйшээ та хоёртаа уулзаагүй ямар амар утцсан юм бэ? Ямар гоё турцсан би. Ааха. Би амар таргалцсан байгаа нь шүү дээ. Яна тэгвэл гурванхай байхдаа чи чи юу хийсэн юм бэ? Үгүйшээ за тэр яг огтоо та юу байна ямар гоё юм бэ? Хүү шүүдрэ. За баяр хүргэе миний найз. Хизээ юм бэ ямар гоё юм бэ? За атаргач өгөх нэ. Миний найз хизээж ирэмсэлсэн. Утхгүй төрөнц. Яасан бэ? Турхаа дэлэн барьж байгаа. Бурхан минь намайг турхаадгүй маш их хоёр найз минь таргалуулаад өгөө чи. За сонсоо. Хүш. Йоо. Йоо. Энд чи ээлгүй байна шүү дээ. Айлгүй. Цөөхөн. Батга жоох хилний боловсралтай хилээч. Лови. Йой, минийц хитэр авсан хаанас авсан. Наад Ниталаас 3500 доллараар авлаа шүү дээ. Йой, мөнгөний цэцэг урагч хитэг авчихсан. Оо за. За за би хоол идэхгүй зүгээр лимон тавс авчий та. Баярлаа. Мид өг. Тэр лимон тавснаас нэгчтэй бас өгчөөрэй. За 4 литрийг өгчөөрэй. Яах ч гэн. Дэглэн барьж байгаа мөн наад. За ажил амьдрал амьдрал тэгээд Ялцаад ээ нөө. Ялцаад л шүү дээ найз нь. Аха. Байна уу? Хүү сайн уу? Газар дээр ганц дотны найз минь ээ. Юу вэ наа? Хи. Алцгар батцдаг л байна. За чамар сонь сайхан. Яст уу найзгаа заксууны уцыг олсон уу? Яашгүй дээ найз тэмдэглээд авъя. Аха. За тэгээ уцаа барьж байгаа найз одоох. Найз тэмдэглээд авах уу? Зүгээр зүгээр найз нь тэмдэглээд аа. За. Яа нэ уцаач вэ? Ясс. Хүшин уцаач вэ юм?
Одоохон найзаа байж гараа. Сайн цугэн дээр ч байсан шүү. Харин байж ямар тэнэг юм би. Үгүй сайн зөөгч нэр орж ирсэн шүү. Үгүй. Битээ босороо яг дотроос шүү. Байж байж. За шүдэр найзан тав ёстой аваа гэж заяа. Та хоёроос өөрхөн энд орж ирвэл битээ. Битээ бос байж байж. Чука чи авчихсан юм шүү. Би юу гэж авч яадгий. Яна цагтаа магадгүй өсөрөв. Найзаа найзаа одоо хуцаа алга болгоч. Шүдрээ. Чи юугаар яриад байгаа юм бэ? Би юугаар яд өөрийнхөө. Яна уучлаарай найз. Чи тийш ярьж ирсэн юм биш тий. Найз руу мессежээр явуулчих. Аха. За. Арайч тий нэрэ. Гэхдээ олон юм бодож яваа болохоо тий бүр цаа уучлаарай. Тэгээ хоёр найзгаа ардаадах тий. Дэндүү юм аа нэр. Ахаа зөгөлсөж. Баярлаа. Үй. Чүчгч. Мөнөө. Энэ нэг байцсаг юм чи хаана хардаа вэ? Чүчгч мөх сайхан байна. Чүчгч чүчгч. Тэгэл хим барьлагч ин гэдэг юм. Йоо, амдаар нарс чи ямар хөөрхи. Тэс ухцлэр нармаар байсан юм аа чи. Йоо, зургийн намна. Арай сарсан чи гоё хэл гэж хэлэх гээд нь шүү дээ. Фэйсбүүк дээр тавина. Яг гэдэг юм бэ? Жүжигч мөнгө сайхан ямар балиар арилгчин юм бэ? Яаж чи яах вэ? Нэр хүндийн унхыг яшиг л байна. Надаас хүн дээр амьдрахаар уур хүрээдээ тийм биш. Хөө, яан л та. Хөөе, коммент орчихсон шүү дээ. Гой жүжигч шүү амжилт хүсье. Эмний гой гэж юу гэдэг дэлхийгээс зайл. Ёо яах юм бэ? Яах вэ? Би бүр комментний тим кампан байгуулсан. Ямар дартар ухтлын доош нь хий гэдэг. Ямар аим шиг. Яах юм бэ? Эцэст энэ хүмүүсийг дээш нь гаргахгүй уур бэдэд юм чи. Гой жүжигч магаас хараа. Ваа, одоо энэ өөрийн ухаантай гэж одоо таригдлагаа барайд байгаа чи чамаас. Эсвэл урд чинь уучаа толгойн өвдөд ээ зайлуула ус ургаасэ гэж мөрөөдөж ирж байгаа юм байх та. Эн дээр бол нэг ширхэгч ус урахгүй ээ амалцж болно зүгээр. Гэхдээ чи юмэг жоохон гэгээлгэр харж ил та. Гүү харангуулгаар харна яа дий. Йоо шүдрээ. За битгий ховж юм ярихгүй юм уу шүү. Гоё. Одоо гоё хитэлэн хоорондоо гоё юм яриа л та. Арт уу. Хүм харж шүү. Тэ. Йоо ямар хөөрхий. Оо ийг ухцэг хар хэрэг шиг энэ одоо юу. Шүдрээ. Ойлгоц. Яаны байсан цүнхийг хараач чи нэг ганц мантуу багтахгүй цүг байлц энэ бодо. Шүтээ. Яш гэл энэ одоо энэ хоёр зүгээргүй. Яг гэдэг юм. Яа энэ хоёрыг тавина. Өөртөө хардаа шүү. Шүтээ. Ямар хамаатай юм бэ? Юу гэж байгаа? Энэ хоёр ноотой. Яа тийм бэ? Тэр хөх хөхтэйсэн салгын ямар хамаатай юм гайд вэ? Гү чи ажиллаар уулзаж байгаа юм хэрэг. Ямар нэг ажил байдгийг. Юу гэнэ коммент мөрөд үзье. Ямар гой даашин зүгсцсэн юм бэ гинэ гой л юм шүү дээ тий би яг хажууд нь сууж байна бөөстдөг материал байна ёой ямар хамаатай юм бэ гайд байна цис мэдээ цэвэр ус гэж оо тэгэд бохор ус гэж байх уу чи зүгээр л ус гэж чамд бохор ус хийгээд өгөө гэж чи яг гой чи одоо юунда хялцаж хараад байгаа юм бэ цаатлын үг хэрэг шиг юм нь уучлаарай Уу ихтэй яшиг л байж тээ гайл байна. Чи чи болол та. Би энэ хүүхнэр химил хөх хийлгсэн гэж битсэн байсан. Юутаа гисэн. Утлаа штэ тийм гисэн. Яшиг л байна. Хүний сургал тандаа итгэж байгаа юм чи. Баярлалаа. Хөөш зөөгч цэрэв. Би түрүүн чамд 4 литр лимон тусгаалсан юмсан. Одоохоо аваад ирэв. Чи одны таньхаар энэ шиг чи түрүүн жуу сатарч өгч байгаа юм уу? Үгүй ээ тийм байхгүй штэ. Чи заваа гэ бид түрүүн тусгаалсан заа юу. Үгүй ээ. Бид түрүүн дээр захиалсан байсан заа юу. Үгүй. Уучлаарай манай нэ сохтуу байгаамаа. Юу сандраад байгаа юм чи? Би юугаа уудий? За, тааш та нар одны тань гэхээр яг ингээд алд ирээд төрүүлж юм авах хэрэгтэй юм уу? Чи юугаа мухаараад байгаа чи? За, тавил та. Уучлаарай. Хэлсэн байх шүү дээ. Уучлаарай. Юу гин уучлахгүй чи? За, одоо миний сайхан тавьш. Одоо ирэв шүү дээ. Хуваагаад очих юм уу? Мөнгөд хуваагаад төлчих. За, уучлаарай гэч нэрэ. Нөгөө манай эртраны газар дууссан ямар ямар ч хоол гарах боломжгүй. Төр шаардмуу. Бай. Эний мэдсэн гэрээсээ хоёр мантуу аваад гардаг байж тийм үү? За зөв өөр газар орчих яа шүү дээ. Яс хэл байна зүгээр. Гэхдээ чи битээ ингэжэл та хоёрт гэсэн юу юм чи? Чи юу надаас таргаш юм уу? Пиндээс гахаа минь. Чи юу нэг шалаад аа. Чиний над төгч нэг гөгшөө өгнөр ахвал та чимүү та нар ерөөс та дөрүй зургийг явна. Ямар юм бэ? Мөнх сайхан энэ гуравта зэрэг явуул. Шүүтрээ. За тэгэхээр юуны өмнө бидний тоглолт морьдсан салж байгаа үзэгч та бүхэндээ орой амгалан айлтгай болгоон сайрхна уу. Гэр жүжигчин гэрэлцэг өөр энд ажил хийхээр гарч ирсэн гэдэг та бүхэн бэлгэнэ ойлгосон баг. Минь түр тайзнаа тайзарч. Монголын хошин урлагийн маск продакт уран мэтэйч бид өхөн бол хошин урлагийн нэгэн төрөл зүйл болох филитон гэж зүйлийг Монголын хошин урлаг нэвтрүүлгээр нэлээд шармаж хэлбэрж байгаа хамт олон
үзэгч та бүхэн санаж байгаа бол жүжигчин Баяр Магнаттай хамтраад урд нь 3 дугаар бэлтгэсэн өнөөдрийн энэхүү филитон үзүүлбэрээ жүжигчин Алтан Гэрлийн гэрэлцгийг хамт явуулах гэж та бүхэн анхаарлаа хандуулна гэж хүсье.